нийслэл Улаанбаатар хот Өвөр Монголын өөртөө засхоорны хөх хоттой Ахтүм хотод болсны 20 жилийн ой хүрээнд 2012 оны 9 сарын 17-оос 21-нд Өвөр Монголын өөртөө засхоорны хөх хотын өдрүүдийг зохион байгуулж байна. Арга хэмжээний хүрээнд Монгол улсын уран зургийн галерейд уран зургийн үзэсгэлэн хөх хотын уран бүтээлчдийн тоглолт тус тус зохион байгуулагдана. Өвөр Монголын өөртөө засхоорны хөх хотын өдрүүд.